Монгол улсын их хурлын танхимыг шүүхийн танхим болгосон юм шиг. Ингээд улс орноо хагалтуулаад хоёр намыг хагалтуулаад намын нөхдүүд дотор нь эх оронч их оронч бусаар нь лицензтэй лицензгүйгээр нь хагалтуулаад нэг аймгийг баяд дөрв дээр нь хаглуулад ингээд ийм асуудал орулж ирээд сууж байгаа би таны өмнөөс их харамсаж байна их бол дараа. Энэ бол би Монгол улсын ерөнхийлөгчийн хориг юм уу? Эсвэл Монгол улсын ерөнхийлөгчийн тамгын газрын дарга Зэ Инхбол гэж хүний хориг юм уу? Би их гайхаж байгаа шүү. Их гайхаж. Өнөөдөр Монгол улсын ерөнхийлөгч тангараг өргөхдөө Монголын ард түмний эвнэгдлийг сахиулагч байна гэж тангараг өргөсөн шүү Инхбол дарга. Тэгээд намаасаа татгалцсан. Одоо Монгол улсын ерөнхийлөгч бол аль нэгэн намын хариултын хүн биш. Та намаасаа татгалцсан Монгол улсын ерөнхийлөгчийн тамгын газрын дарга. Тэр тамгын газрын 100 хүндэл та тусалж дэмжиж явах хэрэгтэй. Та энэ улсын их хурлын энэ танхимд хүндгэлтэй орж ирж хүндгэлтэй хандах хэрэгтэй. Та одоо бол Монгол ардсан намын дарга биш. Та одоо бол улсын их хурлын дарга биш. Та зөвхөн Монгол улсын ерөнхийлөгчийн тамгын газрын дарга. Та улсын их хурлын танхимд орж ирчээд улсын их хурлын гишүүдийг загнаад улсын их хурлын байнгын хорооны гишүүдийн дарга загнаад иж болохгүй. Өнгөрсөн 4 жил энэ төрийн өндөр сэнтэд ямар ааш аяг гаргасны чинь Монголын ард түмэн мартаагүй шүү дээ. Монголын ард түмэн мартаагүй. Өнгөрсөн 4 жил та олон зуун мянган хүнийг төрдөө үнэнчээр зүтгэсэн. Баялаг бүтээсэн олон зуун мянган хүнийг та шалгасан шүү дээ. Өнгөрсөн 4 жил авиргалтаа тэмцэх газар шалгагдсан. Прокурор, шүүх цагдаагаар шалгагдсан хүмүүсийн тоо бол хэрэгсээ хэтэрсэн. Ийм ч учраас Монгол улсаас хөрөнгө дайцсан юм аа. Гадаадын болон дотоодын хөрөнгө дайцсан. Ийм ч учраас Монгол улс өрийн дарамтанд орсон юм. Ийм ч учраас бид нар өнгөрсөн 4 жил 17% өсөлттэй байсан эдийн засаг 0% болж унсан юм. Энэ чинь 2016 онд Монголын ард түмэн хариуцлага тооцсон шүү. Одоо та зөвхөн тамгын газрын дарга энэ л ажлыг хийх бол дарга. Бити хүмүүсийг бүтэг доромжил. Өнөөдөр үндсэн хуулийг та хүнддэг. Үндсэн хуулиар угсаа гарал. Мэдлэг мэрэгжил. Хөрөнгө чинээгээр нь ялгуурлахгүй гэж бид нар үндсэн хуультай. Монгол улсын 3 сая хүний нэгч хүнийг бид нэр төрд хууль бусаар хандаж болохгүй. Хууль бусаар хандаж болохгүй. Ийм уваагүй зөвхөн өөрийнхөө нэр төр, өөрийнхөө ашиг сонирхол, өөрийнхөө өшөө хорсол, улс төрийн зорилгоор ингэж хүний нэр бутаахаа та боль. Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуулийн үеэр энэ мөнх хат гэж хүнийг та нүүрс зардаг байсан гэж хуурамч гэрээ үзүүлээд өнөөдөр цагдаад тэр хэрэг нь нээгдсэн байна. Та тэр цагдаад очих тэр мэдүүлгээ өг. Өнөөдөр би Монгол улсад хуулийн засаглал ноёрох ч гэж ойлгож байгаа. Тэрнээс шин нэгний эрх мэдлийн засаглал ноёрох ч гэж би ерөөсөө ойлгохгүй байна. Та өөрөөсөө хувийн мандал бол үлгэр жишээ үзүүлэх хэрэгтэй шүү дээ. Өнгөрсөн 4 жил та Отхон Баяр гэж хүнийг 360 сая доллар Монголд оруулж ирсэн байна гэж үтгсэн, доромжилсон. 360 сая доллар. 360 сая доллар шүү. Тэр хүн өнөөдөр гэр бүлийн салсан. Өнгөрсөн 4 жилийн хугацаанд энэ авиргалтаа тэмцэх газар цагдаа шүүхийн үүдэн дээр олон зуун мянган татвар төлөгч нар яс махтайгаа хатсан. Нэр хүнд, бизнесийнхаа нэр хүндээр хохирсан. Эрүүл мэндээр хохирсан. Шорон төртөл төрдөө үнчээр зүтгэжсэн төрийн албаагч амнасаа алдсан. Ийм харамсалтай. Монголын төрд харамсалтай. Дахиад хизээч дахиад ийм явдал битгий гараасаа гэж би залбирч байгаа. Би энэ Монголын төр залбирч байгаа. Бурхандаа залбирч байна. Ингэж болохгүй. Бид нар ингэж болохгүй. Өнөөдөр ингээ шүүхээр тогтоогддог асуудлаар та ингэж хүний нэр төр цалдаж болохгүй. А хэрв энэ чинь шүүхээр тогтоогдоод гин буруугаар тогтоогдох юм бол та ямар хариуцлага үүдэх? Өнгөрсөн 4 жил Монголоос гарч явсан энэ гадаа энэ Монголын гишүүнд 1 минут өгье. Өнгөрсөн 4 жил энэ Монголоос гарсан энэ гадаадын болон дотоодын хөрөнгө оруулагчдын өмнө та ямар хариуцлага үүдэх гэж байна? Өнөөдөр энэ улсын их хурлын танхимд нэг сонин үг сонсогдоод байна. Баялаг бүтээгч нар хойшоо сууж гэж. Баялаг бүтээгч нар хойшоо баялаг бүтээгч нарыг хойшоо суучаад хөгдсөн улс орн гэж юм байна уу? Бид нар өнөөдөр улсынхаа төсвийг яриад улс орноо яаж хөгжүүлэх вэ гэдэг асуудал яриад сууж явах хэвээр ийм хүн шүү. Ийм л үүрэгтэй улсын хурлын гишүүд шинх хэлдэргаа. Энийг би танд дахиад нэг анхааруулчихъя гэж бодож байгаа. Би танаас юм асуугаагүй. Зүгээр үг хэлж байгаа.